Альмас movie guide. Хүүе, гатаа дулаараа сэтгэл сэргээд амар гоё юм аа тий. За тэр яах вэ? Цан чи Hollywood Монголд гээд фестивалаар 5 сарын 1-ээс 5 сарын 7-ны хооронд баахан Hollywood-ийн кино одууд ирж байгаа юм бах. Тэрэн дунд нь Crazy Rich Asians-ийн кино багийнх нь өдр ирж ийн гинэ бас. Тэгэд үзээгүй байж магадгүй гээд өнөөдөр Галц Баян Азуд киног найз нь яриад өгье цаа. Гол дүрийн мань хөөхөн бол сэргэлэн дэндцээ сайхан гүүний бай. Түүний найз залуу гэж нэг сенсерцэн секси залуу. Дооч ядуу юм бэлхүү. Кофе шоп дорчод өөрөө кейк авчих чадлгүй. Нөгөө хүүхнийхээ авсан кейкнээс нь амаа олохгүй идчихэж байгаа юм чи. Тэгэл бежсэн чинь нөгөө залуу нь хоёлаа сэнгэ авч маа найзын хоринд очив. Би найзынхаа гэр чинь болж байгаа. Тэг бас манай гэр бүлтэй ч тэл чамд газар үзүүлээ. Гэхдээ үгүй тэгээл та маа найз тэнд идэв штэ. Гэл үнсэлцэжсэн чи хідэг хүүхэд гинт зургийн дараад папарацчдийн. Залуугийн ээж нь мэдээд шууд залгал. Хүү минийхөө хоримд найз бүсгэдэг ирэх гэж байгаа юм уу? Айтайхан сэвгэр авцсараа та гэдгийн охин ээжтэй бит хоёр хормонд очно өмсөх юм юу ч обсоо яах вэ гэхэд ээж нь хожаа нар чи улаан өнгөнд нуусгүй энэ улаан плажиг өмс тэгвэл дахамж ичин чамаг шүү дүгэлком гэдгийн тэгэл нисэх өдр ирэл хоёлаа ээжийн бэлдэж өгсөн лан чи гэдэн шөө мөнгө өрөхгүй шөө гэж таксинаас дөнгөж буусан чи нисхийн үйлчлэгч нар нэрэл ачаага нааш нөгч араас дагаад яваараа гэдгийн би ч л гайхаал дагаад явсан чи залуу нь гинт Мах жаахан бизнес хийдэг гэр бүл л дээ. Гим жаахан баян. Алуу ахтай дарансаа. Кисэн чи охин. What? Тийм үү? Итгэмээргүй юм а тасархаа. Тийм баян бол яхараа миний Netflix-ийг ашиглаад ийсэн энэ бүх хугацаанд ядуу шиг худ ажиллаж байсан байх нэ. Гүй манах эгэлж ирэн л гэр бүл. 50-нд манай ах кино найруулагч хийдэг. Хонконгод манай бас нэг ах бий. Шанхайд манай нэг ихч нөхөртөг амьдардаг. Тийм л байна. Тэгэл манай хоёр чанги дээр буугаал хурмаа ийх гэж байгаа хоёр найз нь тосч явал тэр дөрв хоол идэхэр явна уу. Дараа өдөр нь Rachel найз дээр нөгөө улаан даашин зав өмсөж чил уулзчихсан чинь. Байшинг энэ хараад ирүүн мултарч шахаал. Ийм гоё юм бас байдгаа гэж бодвол алмарч ятл найз нь. Чи одоо тийм том гэр бүлтэй ийм хувцастай уулзах гэж юм. За болооч тий. Би ч юмд хувцснаас үгүй. Гэл Rachel нөгөө улааныгаа тайлбал тасарцсан коктейл дрэс өмсөл очтдаг. Нэгхийн эмээгийнх нь хаус гэсэн чи юу вэ? Орд харш юм уу? Хааш. Үлгэртэл тийм гардаг байх та. Машинаасаа буул тэр хоёр ханхүү гүн шиг нэг үнсэлцчихэл. Шууд дахамж ирэв очит. Дараа нь бүх тасарсан баян гэр бүлийн гишүүдтэй нэг нэгээр нь танилцаад эцэст нь нэг юм эм матан танилцаад дараа хамт банш хийж идэхэр болол салт. Маргааш нөгөө хурим ийх гэж байгаа хоёрын сүүлийн ганц бие байх өдрийн пар эхэлж бүр үнэн зүүнэ. Баяжуучин байна штэ. Хүмүүсээс нууцаар усан онгоцсон дээр шоуд гэмээр хөөй. Тэнд нэг ч цэлхлифтгүй мэсэдэг авчирсан бүжиглүүлээ. Өөрсдөө уугаал муусан гүзээ нунжсан юм. Дараа нь нэг найзууд нь манай хөөрхөр үйлчлэг. Йоо Ванда чи юу давлаад ирцэн? Мөөмч хүм өнгчүү царайчгүй цайчгүй болоо бол гэхэд манер уурлал гараад иртдэг. Харин манер Rachel охтуудтай хамт сайхан шопинг хийгээд сау массажинд ороод альжела талаад тавьж байсан чинь муу зивүүн бэчконод өрөөнд нь бөө цуснууч өгсөн өмхий загас тавьсан. Халтар хөөх юм зайл. Ингээд баян залаа уурглаараа гэл уруулын будгаар бичсэн байдгийн. Тэгэл нэг найцтайгаа далаад усан байшин дээр би түнд гэрлэх санал тавих гэж байгаа. Тэр яг миний заяаны хань мөн гэдгийг би мэдчихин гэлтгс чи найз. Анда тэр чин шал өөрхөн. Манайхаа үзэхгүй штэ. Гадуурхан. За тэгээд тэр чинь дийлэх юм болоо та гэдгийг. Rachel нөгөө өгсөн загсанд уурлаад бүх үнэнгийн нэгт хэлээл. Тэр хоёр эвлрээд нөгөө баншаа хийхэр болтгол. Баншаа хийчихэл манай бүсгүй нөгөө том хавсд нь төөрөл явж ирсэн чинь. Дахамж ийнэвэл. Чи манай гэр бүлд хангалтгүй. Зүгээр зайлч үз гэсэн утгатай юм хэлээд. Манай Rachel газар доор уртлоо эм уруу. Хуримд нь явахгүй гэж удаад найзтайгаа ярилцсан чи. Юу хурим руу явахгүй? Юу яриад байгаа? Дахамж яда таалагдах гэж биш. Ээжэр нь өөрийгөө хүндлүүлэх гэж хичээ мэдээ гэл зөөлсөн байдаг. Хурим болох өдөр чирж Rachel гоё дээрээ тавиал хөсгөр торон даашин зөөсөл. Аар дур булан болцсон. Ганцаараа алхалхаал мод дээр атсан чи. Чи энд юугаа хийж яваа? Миний хэлснийг ойлгоогүй юм уу? Чамд суудл байхгүй шүү.
гэхээр зэвүүн хүрээл судалгаач явтал нэг баяагийн ганцаараа бүхэл бүтэн игнийн сууж идэв. Азар тэр игийг манай хөөхн таньдаг болоод эхэндээ нөгөөх нь дургуцэд ямбагнаад байсан чинь Ричил захтансан газар майчсан юм шиг яг зөв сэдвэрээ ярилцаад яриа нийлээд инээлдэж хөөрөлтж явахыг нь хадам ээж нь хараад цэхин цэхин хийгээл. Тэгсэн ирээдүйн нөхөр нь болох нэг яг олж хараал. Найз хүүхнэрээ бахарахгүйгээд яах вэ? Хуримч сайхан болж найрч хавтгаараад байжсэн чинь дахамжийн дуудаж гаргаж ирэв. Хүү их халтар хүүхэн минь. Таны ээж чинь нөхрөөсөө өөр хүнтэй олдож байгаа чамаг төрүүлсэн юм байна л шүү дээ. Би лав хүүгээ чамшиг удам судар муутай хүнтэй хизээ ч гэрлүүлэхгүй гээл тэгсэн чинь манай Рэйчел хэлэх үггүй болтлоо шоконд орол. Үсгэл чинь шиг зүгтаал. Найзын доочууд бүхэл бүтэн хэд хоногор орносоо ч бослохгүй бүгж ямарууд үжсэн чинь ээж нь нэрэл. Миний суусан залуу адгуус шиг муу хүн байсан юм аа. Харин тэр үед аав чинь гарч ирч надад туслаад бид бэбиндээ дурлаад чимэн төрсэн юм шүү дээ. Энэ тухай нөхөр маань мэдвэл биднийг алах байсан учраас Америкт цагаалчилж ирсэн юм да. Нэг сайн залуу хэрвээ салахар шийдсэн бол ядаж түнтэй уулзаад яв гэж хэлснээр нь уулздаг юм байт гэсэн нэг. Хайраа намайг үнэхээр уучлаарай. Надтай гэрлээч. Би өв хөрөнгө бүхний хаяад чамтай л хамт байвал болно гэл уйраачдгийн. Маргааш нь Ричил дахамж ягээд удаад мөрийтө тоглоомынхоо жинхэнэ авьяасыг үзүүлэнгээ. Нэг надад гэрлэх санал тавьсан. Миний төлөө бүхний хаяа нэгсэн. Гэхдээ би зөвшөөрөөгүй. Хизээ нэгэн цагт нэг таны шаардлаганд нэцэх. Тэр нэгэн азтай бүсгүйтэй уулзраад үр хөөхтүүдтэй болох үед энэ миний ач байсныг битгий мартаарай гэж ширвэд явчдгийн. Тэгэл ээж тэгээд дассан сурсан экономигоороо нисэх гэл байжсэн чинь нэг гэрэл ээжийнхээ бүгж өгвөл. Надтай гэрлээч. Ээж зөвшөөрсөн гэл. Дагуулад сүй тавьж бүүн пари пори хийгээд кино дуусчих юм да. Хүүе, сонноос дахамжийнх нь найзаар Монгол жүжигчин их томлог гээд бүсгүй тоглосон юм байна лээ шүү дээ. Ирэх 7 хоногт уулзлаа. Тэр баяртай. Ямар их төгшин бэ? Чамайг шишсэн сосхоо.